сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Ari Q-гийн 4 дахь дугаар энэхүү хүрч байна. За тэгэхээр өнөөдрийнхөө зочдыг танилцуулъя. За Wingman судалгааны компаний захирал Шаги. Сайн байна уу? Дуучин Х.Хишигдалай. За далайг бас оруулж өгөөч гэж айгу олон хүмүүс инстаграмаар бичсний үндсэн дээр арайчуутай гэж болчихлоо. Би ч гэсэн нэвтрүүлэг хөтэлдэг байхдаа ингээд өөрөө чинь одоо ингээд олон нийтийн саналаар гэж шалгаатлаа. Тийм шилдэг үе байсан байна. Тэр таньдаг санаагүйгээ явуулдаг ч. За өнөөдрийн сэдв бол Жендер. Serious нэлээ Жендер гэж. За Жендер гингүүт чинь яг хамгийн түрүүнд яг юу бууж ийн гэдгээс яг энэ Жендер дээр ямар асуудал гараад байна гэдг нь яг мэдэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр таарч яг Жендер гингүүт яг ямар асуудал шууд ингээд толгойд чинь бууж. Шаги. Хүйсийн тэгшэр их ойлголт ч тэгээд яг нь Монгол улсад гэх юм бол яг үнэхээр Жендер гэдэг асуудал бол би өөртөө хөвлөж авдаг. Ягаад гэвэл багадаа ээж төр өссөн айлан ганц хүүхэд. Тэр манай гэр бүлд ирэхэд эрэгтэй хүмүүс их байдгүй байсан байхгүй. Одоо гэдэг манай ихнэр ч юм уу төлөв нойр төрөлөлийн хүрээлэнд тийм энэ бол нэг тийм өөрийнхөө гэр бүлүүл айгүйх тусаж автыг гэж энэ асуудлыг бол агта том зургаар арай өөрлөлөө. Тэгэхээр ерөнхийдөө бас шууд нэг эмэгтэйчүүдийн тал дээр бас бодогдчих юм гэсэн үг шүү дээ. Далайгийн үед яг юу төсөөлөгдөж хамгийн түрүү. Үгүй яг хөө тэгэл эмэгтэй юм байж гэл ер нь юм боллоо те. Ирчүүд л баг буруу юм болж хийж болно. Эмэгтэйчүүд л хийж болохгүй юм шиг юм байж эмэгтэй юм байж гэл. Тэгэхээр нийгмийн хөвшмөл ойлголт бас байдаг шүү дээ. Тэгээ энэ тэр нөгөө нэг эмэгтэй юм байж гэдэг чигсээ ярьсан эрэгтэй хүн дээр яваад шатаа үү тийм. Ир юм байж бити шалчих юм шиг. Ир юм байж тухай байл та. Уйллаа мууллаа гэдэг ир хүн уйлдгүй юм гээл те. За яг хүн зүрхэндээ уйлдаг. Өөрөө зүрхэндээ уйлдаг. Энэ мэдчихлээ. За тэгвэл хамгийн түрүүнд яг нэвтрүүлэг эхэлж байгаа юм чинь Жендертэй холбоотой гоё юунд тулд бас судалгааны компани захиралгүй ирсэн байгаа байлаа. Бас нэг юм сонирхолтой ер нь судалгаануудаас үзэхэд Монгол улсад яг Жендер ямар хуу ер нь бас тоо баримт гарч ирдэг юм бэ? Монгол улсын хувьд аваад үзэх юм бол ерөөдөө нөгөө хөлмөрлөлийн талаас нь бидээс харах хэрэгтэй байх л та Жендерийн асуудлыг. Тэгээд яг нөгөө нэг одоо ажлын байр дээр байгаа 300 мянган хүмүүсийг дотор бүсцээд аваад үзэхэд за боловсролын салбарын 70-аас дээш хувь нь эрүүл мэндийн салбарын 80-аас дээш хувь нь үйлчлэгийн салбарын 90-аас дээш хувь нь гээд одоо дан эмэгтэй хүмүүс ажиллах салбарууд байгаа. Гэтэл эсрэг талаараа болохоор нөгөө талд яаж юм нэхээр улс төрийн шийдвэр гаргах түвшний одоо албан тушаалууд байгаа шүү дээ. Яам тамийн газар ч юм уу улсын хурлын сонгуульд улс төрийн намуудаас төвшүүлж байгаа одоо хүүсийн харьцаа тэгээд эдийн төлөвчний хуулинд одоо эмэгтэйчүүдийн хэлж байгаа хувь болохоор бүгд 13% ч юм уу 10% ч юм уу эсвэл нэг 20% ч юм уу бага болоо явцдаг. Тэгээ өөрөө бас манайч нэг уулуурхаан эдийн засгийн бүтцтэй орон гэж ярьдаг тийм. Тэнгүүд уулуурхаан буюу хамгийн хүнд хүч одоо тийм салбарт нь болохоор яг хүүсийн харьцаа нь 50% байх жишээ нэ. Тийм үү? Би ч уулуурхад ирчүүд л их ажилтдаг. Гэхдээ эмэгтэйчүүдийн болохоор хамгийн намгаалж байгаа салбар нь болохоор нөгөө нэг тусгай уургийн салбарууд байгаа шүү дээ. Цэрэг цагдаагийн ч юм уу тийм. Тэндээ болохоор бүр эмэгтэй албаагчдын тоноолохоор 22 руу буугаад ирдэг ч юм уу тийм. Тийм их юм дээгүүр байгаа. Стаах нөгөө хийх ёстой юмнууд л хийгээ явж байгаа. Мэдээч эмэгтэй хүн юу гэл тэмцээ ингээл нөөц ухаал ингээл те эсвэл эрэгтэй хүн хоол хийгээл ингээл яг хөө тийм байгаа. Яг хөө нийтлэг бол мэдээч хийх ёстой юмнууд л хийж байгаа гэж би бодож байна бас тий. Бидний тал дээр. Энэ яг сая ингээд ажил эрхлэлт ярьсан чи одоо яг нөгөө хүмүүс нэг ингэж ойлгоод Монголд болохоор яг ингэсэн гинэ ерөөхдөө ингээд Жендерийн тухай яригадаад хэлсэн чи манай монголчууд юм айгүй уламжлалт сэтгэлгээнээс одоо л ерөөхдөө жоохон Жендер мендер ярьдаг болоод жоохон феминизм энэ төр жоохон сүүлийн үед хүчтөрж орж ирж мэрээд байгаа ш. Тэгсэн чинь ийм яриа байна л да нөгөө тухайн үед Жендер гэж яриад Жендер энэ чинь хүүсийн тэгшэрх гэж ярьсан чи энэ нэг дарга болох гэсэн идэ авгаан дээр солиорч өгч байна гэж анх ерөөхдөө монголчууд харж ирсэн гэсэн би нэг юмнаас уншсан байхгүй. Тэгснэ сүүл рүүгээ олоод ирсэн чинь одоо ингээд Жендер тэгшэрх энэ хоёр хүүсийг ингэж тэгшэрх дунд нь ярих бол айгу утгагүй гэж бас нөгөө талаас нь ярьж ирэл ерөөсөө одоо бас нэг юм баригддаг нөгөө сэдвүүдийн нэг болцсон байна л да. Ерөөсөө баригдаж өгдөг. Уул нь хуульчилсан байдаг. Гэхдээ энэ баригдахгүй эсрэгт дуусах байх. Гэхдээ яг зөвөр миний бодлоор бол одоо юу гэх юм одоо ингээд бид чинь ингээд энэ хүмүүс үсэд бас нэлээд олон мянган жил болчихлоо шүү дээ. Тэгээ нөгөө нэг эрх үүргийнхаа дагуу гэх юм уу одоо утгаараа ч юм шинэ нөгөө тийм байгалийнхаа гэдэг утгаараа ч юм шинэ одоо үйлдвэрч төрж өгөө байх үед ч юм уу их цаг үед бол одоо эрт үний бас үүрэг оролцоо хамаагүй өөр юм төвшөнд байгаа шүү дээ. Ан одоо юу гэдгийг хийх ч юм уу те нэг юм ажлын тэгэхээр том гэдэг бол айгу буруу тодтолдог. Ерхэд нэг юм ажлын үүрэг оролцооных нь асуудал айгу өөрөө байгаа шүү дээ. Одоо юу гэдгийг
нэг нь мэдээж нөгөө гадуур яваад ан хийж байгаа юм чи нөгөөдг нь одоо гэртээ хүүхдээ хардаг ч юм уу. Гэтэл одоо болохоор бид нар чинь өөрсдөө ингээд мэдээллийн технологи хөгжсөн. Тэгээд ийм шин зуунд амьдарч байгаа. Ялангуяа энэ 21-р зууны үед гэх юм бол нөгөө нэг карьер гэдэг нь ойлголт гарч ирээд шүү дээ. Хүн болгон заавал ч эмэгтэй хүн гэртээ байх хэрэгтэй биш те. Адилхан нөгөө нэг салбарт одоо ингээд хүчин зүтгэх боломжтой. Тэгээ ерөөдөө нөгөө нэг юм ахуйн асуудлууд нь байхгүй болсон. Өмнө нь болохоор уламжлалт ойлголтоор болохоор ахуйн асуудал гэдэг маань өөрөө эмэгтэй хүмүүс асуудал байгаа гэсэн чинь одоо болохоор ахуйн асуудал нь болохоор харьцангуй ширхэгдээд эхлэнгүүт нэг эмэгтэйчүүдийн нэг оролцооны асуудал нэмэгдэх ёстой шүү дээ тийм. Тэгвэл тэр тал дээр л нөгөө нэг ерөөдөө юм хамгийн том зөрчлүүд нь одоо гараад идэм үү гэсэн ойлголтоор. Одоо чинь ингээд бид чинь Мартин Намны байр тэмдэглэж байгаа шүү дээ. Тэр чинь ингээд ихэд анх нөгөө нэг цалингийн нөгөө нэг одоо эмэгтэй эрэгтэй хүмүүсийн цалингийн тэнцүү бус байдлыг одоо хангахын төлөө эмэгтэйчүүд жагсан өдрөөр нэрлсэн баяр өдөр. Тэгээ тэр аюу амжилттай тийм хөдөлгөөн болоод тэр чинь болохоор би бурууснааг бол баг 1920 оны асуудал байхгүй. Тэгэхээр одоогоос 100 жилийн өмнө бид нар яг ингээд эмэгтэй эрэгтэй хүмүүс нэг төвшөнд байх хэрэгтэй гэдэг ойлголтыг дэлхийн нийтээр ихэд ярьж хэлсэн юм шиг байна тийм. За одоо тэнгууд яг бодит байдал дээр бас нөгөө эмэгтэй хүн болохоор эмэгтэйчүүдийн хал ихнийг ярил л та. Тэнгууд чинь одоо жишээ нь эмэгтэй хүн ажилд орох гэж түрүү далаат байрс ярьжтэй нөгөө эмэгтэй хүн ингээд ерөөсөө эрэгтэй хүнээс нэг юм байгласаа дутуу юм шиг одоо тэр нэг юм өнгөрсөн баларсан юм нь одоо хүртэл ингээд бас нэг зарим талаараа байгаад байгаа юм. Эмэгтэй хүн ингээд за энэ чи хүүхд төрүүлээд яваад өгөх учраас тий ажилд ер нь бас аваад тийм ч юм уу гэдэг нэг юм. Тий ажилд орох гингүүд нэг тийм асуудал үсээ. Дээрээс нь за ажилд орох гэсэн чинь энэ бол бүр яг үнэн. Монголд одоо жишээ нь юм нислэгийн компаниуд бол нэр мөрийн дуртад яг хөө нислэгийн компаниуд бол ингээд томоохон сүлжээ супермаркетууд ч юм уу тий одоо үйлчлэгээний эмэгтэй хүн их ажилладаг энэ салбаруудаа ажилд авахдаа жирэмсний тестээр шалгаж үздэг. Тэгэнгүүтээ гэр бүл төлөвлөж байгаа юу? Хүүхдтэй гонгол хүүхд чинь хэдэн настай юм ялах уу гэдэг ч юм уу. Тэр хүний ингээ хувийн асуудалд ажилд ороход эрэгтэй хүнээс л хийж тэгэж асуух гэсэн. Танаа найз охин чинь жирэмсэн юм уу гэж сарлаа гэж асуухгүй шүү дээ. Тэнгүүдээ гэр бүлтэй гэдэг нь чинь эрэгтэй хүний хувьд ажилд ороход давуу тал. Одоо нөгөө юу гэ те одоо байр тогтоо томоотой байр суурьтай ийм те манус хүүхдээ сул далалчаа тий яг нөгөө нялховтой юм за энэ айгу бол хүүхдээ хавлага яваад өгөх юм байна те ингэнгүүт эн чинь болохоор бүр цаашлаад нэг тийм тэгшэрх гэхээс илүү бүр хүний эрхэнд ингээд ноцтойгоор халтсан. Одоо бид нар зүгээр хүүхэд төрүүлж те ингэж яадынхаа төлөө жирэмсэлтгийнхаа төлөө ингээд эрэгтэй хүнээс дутуу үнэлэг нийгэм дэслэх байрс багс ч юм уу те. Уу яг одоо тий дуучдын хувьд ч гэсэн хар залуугаар ер нь хүүхэд ч ирээд явах гэдэг тийм л гэсэн ойлголтыг бол багаас суулгацсан шүү дээ. Ер нь бол урлагийн хүн бол нилээн сүүлд хүүхэд гаргадаг шүү дээ гэл. Тэгээд тэгсээр байгаад одоо би чинь нэрэл нилээн сүүл болцол явж байгаа шүү дээ тий. Тий нэгэнт оройтсон юм чи угаасаа тэгээд солонгосын тэр одод модод чи бүрдүрч гарч марж ич одоо хүүхэдтэй болж байгаа шүү дээ. Тэгээд олон хүүхэдгүй ерөөсө ганцхан хүүхэдтэй өсрөө хоёр хүүхэдтэй. Ерөөсө хамгийн дээдл нь урлагийнхан бол. Тэгээд одоо ер нь манай урлагийнхан бол их цөөх хүүхдүүдтэй. Тэгээд би ч гэсэн нэгэнт оройтсон, нэгэнт л одоо оройтсон юм шиг бүр л сайхан оройтыг бүр ингээ энэ асуудлыг бүр бодгооч байсан тий. Тэгээд яг эмэгтэй хамтлагууд бол бас одоо гэрээ ихэд бол 10 жил дотроо хүүхдтэй болж болохгүй. Найз залуу малууг нас хориглох ч юм уу. Яг нь тийм бол зүйл байдгийн. Тийм Монголд байдаг яг нь. Эрэгтэй хүнд ч гэсэн ер нь бол бас ер нь яг хүний арын шинж их хувьсамтгай зүйл шүү дээ тий нөгөө анх хинч танихгүй ингээл хүн байж байгаа л олны танил болол дуун хийд болол хүн болгон хүү хаа гэж ирэнгүүт бас тэр хүний арын шин өөрчлөгдөн эсвэл хүн чинь бас хүнд дурлал нь хайрлан тий тэр чинь бас зүгээр нөгөө урлагт бас яг чин хүсэлтэй яг ийм хатуу зоригтой хүмүүс л яг ингэж явахаас бас зүгээр нэг юм сонирхолтой зүйл байгаад яг хүүхд жирэмсэн болчиход нэг урлагийн төлөө бас хүүхд мөхтэй гарахгүй гэсэн асуудал байхгүй шүү дээ. Тэр чинь тэгэл гэр бүлээл бодоо явна шүү дээ энэ чинь. Хүний асуудал байхгүй. Тэнгүүд яг нөгөө яг л урлагийн төлөө явна гэсэн ийм хүсэлтэй хүмүүс нь л хүүхд мөхт гарахгүй яг тэр гэрээний дагуу хатуу ажиллаад ер нь бол олны танил болж байгаа хүмүүс бас жишээ нь зөндөө байгаа. Тэгээ юу ярьж илээ хөө? Би ч одоо юу хадвараа явчихваа. Үгүй харин тийм надад ажлын байран дээр тэгээд эмэгтэйчүүдийг ялгуулсан гадуурхаад тийм нэг ялгуулсан гадуурхаад ах чи яг хөө ер нь бол одоо бол орчин үед бол яг үндэ эмэгтэйчүүд гэр бүлийг авч явж байна. Архитект гэдэг зүйл айгүй их болцсон байна. Манай Монголын нийгэмд бол
одоо ерөөсө ажил бүтэхгүй байх гэж сэтгэлээр унж уугаал бүтчлээ гэж нэг уугаал те. Ерөнхийдөө бол архиталт их байгаа мó да гэж би хувьдаа их харддаг л да. Би өөрөө огт алкогол хэрэглэдэггүй болохоор энэ тэнд ингээл баарсаа би чи залуу орно одоо энэ олон нийтийн газраар явна. Тэгэхэд бол ер нь бол нар жаргаг байхад тасраад хэрүүлээ гарч явах тохиолдлуудыг аюу харж исэн л та би өөрөө. Яг гоо энэ бол буруу биш үү? Энд чинь залуу хүний амьдрал, тэг хүний амьдрал байх ёстой зүйл. А гэлээ гэхдээ ер нь бол ирчүүд нь бол давмгаал их архитаж байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгтүүд яана уучлаарай мэдэхгүй шүү би сайн. Эмэгтэйчүүд яг энэ тал дээр мэдээч эмэгтэй хүнийх амьдралаа алдаал уужд яваад байх тохиолдол баг штэ. Тэнгүүд яг нөгөө ар гэрийн асуудал тий хүүхдийг хичээлд нь сургуульд нь үргэж авч өгөх яах ихтэй мэдээж шатсан нөхөр яаж өглөө босхын тийм үстэй яг л би энгийн л жижигэн жишээ яриа. Энэ бол ийм амар том сэдв байхгүй. Гэхдээ яг амьдрал дээр байгаа жишээ нь бол мэдээч ээж нь л хөрхөө хүргэж өгнө. Тэгэл нөхрийнхөө хоолыг хийж өгнө тий нөгөө тэр чинь шатсан байгаа хүн чинь нэг хурган бантангаар дайлна тий нөхрөө тэгээ нэг хүүхдээ өргөж өгнө. Тэгэл яг ингээл ийм ар гэрийн жижигхэн боловч маш том асуудлууд эмэгтэй хүний толгой дээр бууж ирээд байна. Тэгээд ер нь одооний манай Монгол эмэгчүүд их дайлчин болсон. Ерөөсөө л одоо нэрэ дарга захирал те ерөөсөө л одоо энэ тентгийн том компаниудад бол дандаа толгойнууд нь эмэгтэй хүмүүс байгаа. Яг үннийг хэлэхэд бол одоо судалгаа бас байгаа л бах те. Одоо чи тэрийг бас хэлээрээ яа. Тэ. Тэгээд тэнгууд яг би ирчүүдийг буруутгах байгаа юм биш ээ. Гэхдээ эмэгтэй хүмүүс ч гэсэн хамгийн төвчээртэй. Зүгээр би нэг жишээ хэлээ. Батга шахуулахад заяа ирчүүд хамгийн их ингээд уйлдаг заяа. Ингээл нулимсэн ингэж урсаал. Болио бая би батгатайгаа байжия гэж мэгэл. Эмэгтэйчүүд бол ингээл төвчээл те. Эмэгтэйчүүд бол энэ дэлхийд ирэх айгүй хөвгөлтэйг ингээд мэдэрдэг те. Тэгээд тэнгууд ирчүүд бас нөгөө нэг өвдөж сураагүй ч юм уу. Тийм болохоор бараг ингэж батга шахуулж байгаа зүгээр зодтолчих гэдэг хүмүүсээс байдаг байхгүй юу? Юу ярьж чадаа хэлээ шүү дээ. Ямар амар тайсан. Ажлын байраас уусан гэсэн шүү дээ. Нөгөө ингэж нэвтрүүлэг ороогүй. Чигт дайлирж байна. Юу батгаматгаа. Өөштөрөө миний мандч. Тэр одоо ингээд хүүсийн тэгшэрхийн тухай ойлголт шүү дээ тий. Тэгээ одоо ингээд манайхан болохоор юу гэдэг ингээд феминистүүд ч юм уу ярьдаг тий. Феминистүүд ч нь болохоор өөр болохоор хэтрүүлсэн. Нөгөө хүүсийн тэгшэрхийг ирэхэд хүрэх нэг төрлийнх нь л одоо нэг юм одоо үзэл баримтлал гэх юм уу тий. Эдийн засаг одоо улс төрийн нэг үзэл баримтлал тий. Тэр нь нэг явсараа байгаад тэр нь хамгийн хүчтэй гарч ирсэн нэг хэлбэр юм бодоо тэнийг л баг нэг эрэгтэй хөнгөөгөр нэг амьдарч болох гэж байгаа юм шиг нэг зарим нэг юм байдаг шүү дээ. Тэрнээс нь болоод энэ хүүсийн тэгшэрхийн тухай асуудал энэ гендерийн тэгшэрхийн тухай асуудал дээр болохоор хүмүүс нэг тийм жоохон сөрөг байсур үзүүлээд байдаг юм шиг боддог. Тэгээ уул нь бол яг нарийн номондоо болдог чинь ингээд эрэгтэй ч эмэгтэй ч нөгөө нэг хавтгал дээр тэнцвэр байх тухай ойлгохтой байгаа шүү дээ. Тэрнээс юу гэдэг бид нар одоо хичээд хүүхдүүлж чадахгүй нь үнэн учраас одоо нэг бас ингээд байгалийн зам ёсныхаа ямиг бол бид нар мэдээж одоо ингээд дагна. Гэхдээ нөгөө талаасаа болохоор тэр нөгөө нэг төрчөөд за би ингээд нэг эмэгтэй хүн ажил хийж хагаад төрчөөд бусаа тэр ажлын байр дээр орж ирэхэд тэр ажлын байрных нь яг код нэг баталгаатай байгаа юу? Баталгаатай байгаа гэдэг асуулт тий. Хоёр дахь баталгаатай гэж. Хоёр дахь асуудал болохоор босч орж ирэхэд тэр хүний өмнө авч ирсэн цалингийн систем нь тэр хүн дээр хിവэрэ байх уу гэдэг нэг тийм ерөнхийдөө байгаа байхгүй тий. Миний бол одоо мэдих аягүй олон найзууд байна л да. Хоёр дахь найзууд тэгээд бас гайгүй компанид ингээл нилээ ингээд гайгүй шин явж байгаа одоо бүсгүүчүүд тий. Тэгээд яг нэг хүүхд төрүүлчихэд чинь ингээд нэг жил сууж байгаа шүү дээ. Монгол хүмүүс яаж нөгөө хүүхдэд нэг жил өхөхгүй бол бараг л нөгөө муу ээж мэж гэж ярьдаг тий. Үн ч юм уу худлаа ч юм уу бос тийм тий. Тэгээ боцоо орж ирэнгүүт нь нөгөө нэг өмнө авчихсан цалин байхгүй. Шууд нөгөө анхны удаа ингээд ажилд орж байгаа цалин системд орсон. Тэгсэн мөрчлөө алан тушаал нь хэвээрээ байгаад тий. Тэгээ энэ бол бас ингээд айгүй их бодгол тастай асуудал гэж би бодоод байгаа. Нөгөө талаасаа гэх юм бол энийг бас нөгөө олон улсын дусад болохоор шийдсэн бас нэг юм хитэд жишээ нь байгаа байхгүй. Жишээ нь хүүхдээ харахад заавалч эмэгтэй хүмүүс биш. Эцэг нэг хүүхдээ гэлтэй хараад үлдэж болдог. Тийм. Одоо сонголтын асуудал жоохон гэр бүлийн. Заавал яг тийм заавал нөгөө ээж нь хүүхдээ харж нэг жил суух шаардлага байхгүй. Хүсэх юм бол эцэг нь сууж болно. Гэхдээ тэр нь тодорхой хэмжээний цалинтай бөгөөд буцаж орж ирэхэд нөгөө тэр нэг одоо ажлын байрныхын ч юм уу тэр орчныг нь хангах тал дээр бол бас дэлхийн нэлээдгүй олон орнууд бас тийм одоо тийм амжилттай явж байгаа тийм түүхүүд байгаа юм билээ л дээ. Энэ бол Одоо за би нэг сонирхолтой бас юу гэх юм. Монголчуудын одоо статистик гендерийн судалгаа байгаа байхгүй юу?
За тэгэнгүүт дундаж наслалтын хувьд гингүүт баг хүмүүс мэдж байгаа. Эрэгтэй хүний дундаж наслалт 66 хахад эмэгтэй хүнийх 76. За тэгэнгүүтээ ажилгүйдлийн түвшин эрэгтэй 8.3, эмэгтэй 7.1 гэхээр ажилгүй эрэгтэй хүмүүс илүү их байна гэсэн үг тийм ээ. А тэгэнгүүтээ дундаж цалин эрэгтэй нь одоо сая 103,000 төгрөг байхад эмэгтэйгийнх нь 903,000 төгрөг байна. За тэгэнгүүтээ удирдах албан тушаалд эмэгтэйчүүдийн эзлэх хувь нь 35.9%. А за шүүхээр ял шийтгэл авсан хүмүүсийн тоо нь эрэгтэй нь 10,446, эмэгтэй нь 1,344. Дээд боловсрал эзэмшигчдийн тоо нь эрэгтэй нь 64,000, эмэгтэй нь 93,000. За тэгэнгүүт хамгийн сүүлд нь айгүй хэцүү байна гэсэн. Өрх толгоолсон хүний хувьд эмэгтэй нь 72,000, эмэгтэй нь 19,000. Үгүй эмэгтэй нь 72,000, эрэгтэй нь 19,000 аахгүй тийм. Тэгэнгүүт одоо ингээ хараад байгаагууд ингээ тоонууд нь бүр юм шал өөр байгаа биш тий. Би тэгтээ гайхаад байна. Дээд боловсрол эзэмшсэн эмэгтэйчүүд нь ийм их байхад яхаараа тэр улс төрийн нөгөө дээд удирдах албан тушаалд нь баг дан ирж сууч тийм тий. Яг би бол энэ тал дээр яг үнэхээр одоо хөдлөхгүй чин үнэн гэж байдаг шүү дээ. Одоо яг юм хөгжөөл ингээл жендер мендер гэж айгүй сайхан юм ярьдаг болчихжээ. Хууль мөл эрхтэх. Гэхдээ яг миний хувьд бол хоёр ахтай. Тэгээд ингээ аав ээжтэй өссөн хүний хувьд бол яг эрхтэй хүн бол үнэхээр одоо зөв шийдвэрийг буюу тий одоо бас ухаан одоо зарах юм дээр ч гэсэн бас ер нь бол бас хүндлэхгүй байхын аргагүй юм зөндөө олон юмыг харж илаа л да ааваасаа хоёр ах махаас тий. Тэгээ энэ тал дээр бол би эрх хүнийг эрхтэй хүнийг бол маш их хүндэлдэг. Ер нь бол эмэн нэрийг хүндлэхгүй бол энэ шиг гэр бүлийн асуудал чи өрнж эхлэн шүү дээ тий. Тэгээ бас эмчсэн юм байгаа бас хүндлэх ёстой шүү дээ. Тий аль мэдээч надаас хүндлэл авч байгаа юм чинь тэр хүн намайг бас хүндэлж таараа. Гэхдээ хүндлэлийг эмэгтэй нь илүү бас өгөх ёстой ч юм болов уу гэж боддог яана одоо алуулах үү тий. Гэхдээ зөв миний бодол шүү. Зөв миний хувьд бол би хоёр ахтай тэгээ аавтайгаа ингээ байдаг болохоор ээж маань байгаа л да. Гэхдээ зөв нэг юм гурван эрэгтэй хүнтэй цугссан юм чинь яалтч одоо аавынхаа малгай бүсийг дээш нь тавиал тий. Тэгэл аавда хоолныхоо дээжийг өгөөл тий аавынхаа айн замаа гэрээ бүхэшлэг хийж өссөн. Үгүй хийчихсэн ихээр хатсан. Яг нь манай ээж их аавын хүндлэлтэй юм хүндлэлтэй хүн байдаг байхгүй юу. Тэгээ тийм учраас нөгөө ээжигээ хараад жоохон тийм өссөн юм шиг байна. Тэгээ тэнгүүд надад бас тэр зан нүглэгдээд ирсэн. Ер нь бол ингээд хоолныхоо дээжийг тэг хизээж хаамаагүй ч юм уу хүүхдүүдтэй аль мэйд тийм ингэж хийж өгч яхахыг би хараагүй. Тэгээд дандаа хоолны дээжийг аавыг байхгүй уурч гэсэн ингээд аваа тавьчихдаг тий аяганд нь. Тэгээ яг би бол эрэгтэй хүнийг бол ямар ч зүйл дээр хүндэлнэ тий хүндэлнэ. А гэхдээ хүндлэн гэдэг чинь мэдээж тэр хүн хүндлэл төрүүлэн байж ш би хүндлэн штэ. А мэдээж хүндлэл төрүүлэхгүй байх чи зүгээр эргүү юм чиг хүндлээд юм гэж байхгүй штэ. Тэгээ юу асуулаа? Би ч одоо энэ хавар болоод ийм мартахаа болсон ямар юу юм яалаагүй. Зүгээр саяны тоо баримт. Тоо баримт дээр тий. Тэгээ би бол эрэгтэй хүнийг маш их хүндэлгээ одоо. Тэгэхээр ерөнхийдөө улс төр шийдвэр гаргах нөхцөлд эрэгтэй хүн байсан нь илүү дээрээ гэж би бол үзэж байна. Яг нь ер нь бол бас одоо хараа чи бод эрэгтэй хүн ингээл өдөр шөнөгүй эрэгтэй хоолой ингээл ингээд байгаад байлаас эн чинь нөгөө талаасаас хэмжилзүүн талаасаас буруу үсттэй. Миний бодлоор шүү. Тий эрэгтэй хүн бол бас эн чинь хамт олонтой тийм ээ сайхан бас нэг эмэгтэй хүн биш дээ 10 гэж болооч гэж ойрлоход хин сонсохгүй. Эрэгтэй хүнийг ийм хүр хийсэн хөнгөнсөө олгоор ганц ингэхэд л бид нар бол ингээ эргэж харна шүү дээ. Ер нь бол эрэгтэй эмэгтэй хүний чинь бас нэг юм павер, байгалийн нэг юм бас нэг юм хүч гэж байна шүү дээ. Эмэгтэй хүн чинь бол байгалаасаа юм уян налархай, эмэгтэй бид нар чинь эрхлэх ёстой, хайрлуулах ёстой. Түүний оронд ингээл нөхөртөө заагаал, нөхөртөө ажлын яалгаал тий. Энэ бол бас буруу үйлдэл гэж би хардаг. Хичнээн тэр эмэгтэй боловсралтай мундаг байлаа ч гэсэн гэртээ хараад тэр бол эмэгтэй хүн байх хэрэгтэй байхгүй. Нөхрөө хүндэлдэг байх хэрэгтэй, сайн ээж байх хэрэгтэй тий. Энэ бол байгалийн одоо тэгээд яг энэ хөндөгдөө зөрчигдөөд ирэхээр гэр бүлийн салалт бас үүсдэг баг гэж би бодож байна. Тэгэхээр би бол хичнээн ингээд мөнгө төгрөг нөхрөөсөө илүү олсон ч бай. Нөхрийг бол хизээд хүндэлнэ. Тэр ч одоо мөнгө олохтой биш шүү дээ. Чи хүний амьдрал чинь тэгээ мөнгнөөс илүү чухал эндэн зүйлүүд байна шүү дээ. Тийм болохоор би бол эрэгтэй хүнийг маш их хүндэлдэг. Энэ тал дээр саяны тоо баримтанд яг юу гэж бодож байна. Далаатаа санал нийлж байна уу? Гэхдээ би болохоор нэг харьцангуй нөгөө юу хинт нэг орчин үеийн гэр бүл гэдэг шиг тий талаас нь ханддаг болохоор би нөгөө нэг эмэгтэй хүнийг угаалгын машин ч юм уу тий тос орчмоор сарахыг хүсдэг байхгүй. Одоо яг үл Мартин 8-аар
захирал бааны дэлгүүрүүд. За байж тэгвэл гоё штэ. Үгүй юу. Сая яг амар юм ярьж байна. Мартын дайнаар захирал бааны дэлгүүрүүд битүү очир. Үгүй битүү очир ш. Хямдардаг байхгүй бүр. Хямдартаа угаалгын машин хөргөгчтэй тэр яагаад одоо юу гэдгийг Мартин 8-аар ч юм уу тийм эмгтээчүүд эрхийг хамгаалах тэр хямдрах гэсэн. Хоёр талаар нөгөө нэг ингээл нэг юм албаар ингэж байгаа юм шиг үү. Энэ саяны хүртэл байсан асуудал шүү дээ. Ингээл нэг тийм найс нөхдийн төрсөн өдөр мөдөр ч юм уу те. Одоо эсвэл нэг албан байгууллагууд Мартин 8-8-аар бас ингээл ажилтнууд бэлэг өгдөг шүү дээ. Тэнгүүд тэр нэг юм сонио. Дахиад нэг одоо нэг будаа агшаагч ч юм уу те. Нэг юм. Чи гэртээ байх ёстой шүү гэж байгаа юм шиг. Үгүй бид хоёр ганцхан мэлчээ. Хараа боддоо та нар өдөр жөнгөө ингээ гэр бүлийнхэн төлөө ажиллаад ингээ ороод ирсэн нөхөртөө. Үгүй яагаад гоё сэтгэлээсээ хоол хийгээд өгөөд идхийг харахгүй юу? Үгүй боолноо. Эртний хувцсыг угаагаад миний угаацсан хувцсыг би гоё эндүүдэд өгсөн хувцсыг өмсөө явууч гоё үст. Энэ чи зүгээр ухамсарын асуудал. Энэ л намайг зараад байна. Үгүй юмыг тэгж муухай өнцгөөс хараад энэ л намайг зэр. Би ямар гэрээ үрчлэгч юу? Би угаалгын машин уу? Тэгэж буруу өнцгөөс яагаад гэх юм бэ? Тэр эмэгтэй гэр бүлээ авч үлдээж чадахгүй. Чамд тэгвэл заяа Мартин амнаа штэ. Нөхөрчин чамд за будаа агшаагч бэлгэлүүлж яг байлгаа. Юу гэсэн гоё смарт будаа агшаагч аваад баярлалаа шүү дээ. Тэр нэг одоо тийм баярлалаа дахиад угаалгаа биш өгөөл яг. Үгүй гоё тэр нөгөө нано тэр нөгөө нэг гоё шууд аваад чигээ өөрөө эндүүдээ гараад тэр тэмэрдэг юм аваад ирлээ баярлна. Гүй эмэгтэй хүн би заавал хийх ёстой гэж байгаа юм биш. Тэгтээ эрэгтэй эмэгтэй хоёрт ийм зүйл заавал байх ёстой. Харин энэ байхгүй яг тусмаа. Энд чи хитрэх бас амар юм уу? Тэр хүн нэг те хитрүүлчих болохгүй тийм. Юу яаж байгаа байхгүй юу? Баяраар тэр хүнд те угаалгах юм шиг албан байгууллага ч юм уу будаа агшаагч ингэ бэлгэлээд байна гэдэг чинь нэг ингээд надад бол нэг юм жоохон яжлаад байгаа юм шиг мэдрэж төрж байна. Надад бол тийм гэртээ хоолоо хийгээд сууж авах ёстой. Бити элдвэр шалтай юм олцоолаа гэж байгаа. Эмэгтэй хүн асуудал байхгүй. Эмэгтэй хүүхдүүдээ гой наня түүл ажил хийгээл тэрнийхээ мөнгө төгрөгөөр ингээл яалтаагүй зохицуулж болно шүү дээ. Яг заавал нэг чийл хийх ёстой гэж ялхаагаад ингээл ирэх юм бол гэр бүл гэдэг юм чи эмэгтэй хүн яг үнэндээ авч явдаг байхгүй яг жанжин шугамаа. Яг үнэндээ жанжин шугамыг эмэгтэй хүн авч явах хэрэгтэй байхгүй юу? Чиний нөхөр түүнээс игээчлээ. Би ингээл нөхөртөө чи ста намайг хайрсангүй гэхээс үгүй чи эрхлээ л хэлэлтэй уурлахын оронд хайраа би самциж өнөөдөр ингээд зуурлахын оронд хэлтэй уурлахын оронд хэлтэй тэгээ яах юм та нар боддоо ингээд хурал зөвлөгөөн болоход танаа нөхөрчөө ингээд нэг юм хэртэй өнгөн алдсан самцтай үгүй зүгээр л нөхрийг чинь биш хинрийг чинь болно штэ тийм болохоор зүгээр гоё сэтгэлээсээ яхад гарнаас гар унчих биш. Гэтэ яхад заавч цамц муухай хахад тий яг үнэ би бас яг үнэ. Шинэ нөгөө нэг одоо хэлээ. Ер нь бол ингээд одоо шин үгүй эхнэр хүн байхад гэр бүлтэй байлаа л да. Тэгээ ер нь бол миний зүгээр би алуулсан бохоо заавал. Миний ойлгодог одоо хэлээ шүү дээ гэр бүлийн харилцаа бол одоо шин манад байд гэр бүл байгаа чинь асуудал байгаа байхгүй. Бид тэр нэг хүүхэдтэй. Тэгээ хоёулаа ингээд тодорхой хэмжээний ингээд нэг тухайн байгууллагууд дээр карьер хөвөө явж байгаа. Тэгээд ерөөдөө бол одоо юу гэдгийг дахиад хүүхд төрүүлэхгүй байна гэдэг төлөвлөгөөтэй байгаа. Ягаад гэвэл бас нөгөө нэг тодорхой хэмжээнд суралцсан. Тэгээ тэрнийхээ бас ингээд үр шим нэмсмээр байгаа байхгүй. Яг одоо бол Монголд бол за Монголд хийж чараагүй муу халах хэрэгтэй. Гэтэ яг үүндээ болохоор манай их тэр хэрэг ажилласаа одоо гараад нэг жилийн чөлөө аваад ч юм уу те хоёр жилээ гарахад дахиад тэр нөгөө нэг үргэлжлэж байгаа карьерийнхэн тэнийг явж байгаа юм шатлал байгаа шүү дээ. Тэр нь одоохонд болох нэг тийм нэгт баталгаатай биш. Нөгөө талаасаа гэх юм бол энэ бол нөгөө нэг би тогтцоо ойлгож бодохгүй байгаа юм. Заавч эмэгтэй хүн эртөөнийг ингээл эртөөнийг ингэх хэрэгтэй ч юм уу те. Энэ бол гэр бүл дотор л хоорондоо нэг дөрмөд тохирох асуудал байгаа шүү дээ. Тэр чинь ялгаагүй хоёр хүн байгаа юм чинь хоорондоо ингээл асуудлаа зөв тохиролцоо те. Би цамц эндэж чадахгүй бол чи тэгээд гэдэг юм уу те. Тэгээд тэр нь бас 50-50 гэдэг асуудал биш л дээ. Зарим хүмүүс чинь болохоор бүр том өрөндийнхээ шалыг яг болоод нь хувааж байгаа те. Мөнгө бол зөвхөн материалын асуудлын ойлголтын асуудал шүү дээ. Тэгээ тэр нь яг ингээд болохгүй тэр бол гэр бүлийн хэрүүлийн асуудал ах та. Нөгөө нэг утгаараа дахиад дэвшилхийн гэдэг асуудал байгаа шүү дээ. Яг үндсэн байран дээр буцаад ирэхэд болохоор нөгөө нэг эрэгтэй хүмүүсийн нийгэм нислж байгаа одоо юу гэдгийг байр суурь, эмэгтэй хүмүүсийн нийгэм нислж байгаа байр суурийн хоёрын хооронд тодорхой хэмжээний ялгаа байгаа дээ. Гэтэл эмэгтэй хүмүүсийнх нь тэр нөгөө нэг зах зээлээр эзэлж байгаа орон зай нь илүү том байгаа дээ тийм. Энэ лүү ингээд хэрхэн шилжих вэ гэдэг асуудал нь миний бодлохоор Монгол орнд их тийм чухал асуудал гэж би хараад байгаа байхгүй. Одоо болохоор яг ерөнхий маань яагаад үзээд. Яагаад вэ гэхээр шүү дээ. Одоо сонгуул ингээд энэ жил болно тий. Сонгуул
жил болгоны сонгуулиар эмэгтэй хүмүүс эрэгтэй хүмүүсээс илүү уулзрын олцоод байдаг байхгүй. Одоо сонгуулиа санал өгдөг тий. Бид нар ч бол Facebook-ээр энэ хүмүүст хулгаач, энэ хүмүүст лоорч юм гэлээс амар байлж очиж саналаа өгөхгүй тий. Тэгсэн чинь хөрхий бүсгүүчүүд болохоор ингээд очиж саналаа өгч чинь амар хариуцлагатай тий. Нийт санал өгчтэй баг 60 төвтэй ч л айгүй өндөр хувь шүү дээ тий. Тэгснээ хүн амын том ч илүү өстэй эмэгтэйчүүд нэрхтэйчүүд хамаагүй. Тийм илүү гэхээс 51 40-с л дөө. Тийм 51 40-с тэр нь илүү өсөг. Тэгтээ энэ дээр дахиад юу ярих гэдэг тэгэхээр шийдвэр шатны байгууллагууд байгаа шүү дээ. Сонгогч нь эмэгтэй хүмүүс нь илүү санал өгдөг юм бол ягаад эмэгтэй хүмүүс нь сонгогдохгүй байгаа юм бэ гэдэг хоёр асуудал байгаа байхгүй. Тийм яг үнэ. Тэгээд би бол энийг дүндээ итгэдэг байхгүй. Би бол энийг болохоор одоо ингээл эмэгтэй нийтгчд ингээд байдаг шүү дээ тий. Би феминизм ярьж байгаагүй нэг ч эмэгтэй нийтгч үнэхээр харж байгаагүй. Яг үнэндээ. Дандаа л би эмэгтэй хүн болохоор тэгэл сонгуулийн сурчлагын сэтгүүлэн гарч ирэнгүүт нь айлын гэрийн сайн эзэстэй, хувийн бизнестэй, тэгснэ хүний сайн ээж тий. Тэгээ би тэр хүнд яг үнэхээр нэг устрын одоо орон зайд бусдыг төлөөлөх хэрэг хэмжээний цаг байгаагүй бид тэр бид металлаас олж харахгүй байгаа байхгүй. Тэгээ нөгөө талаасаа болохоор одоо юу гэдгийг за өөрийн төлөөлөх гэдэг нэг бүсгүй ингээд сонгох гээд шүү дээ. Тэгсэн чинь нэг юм бас нэг ингээд нэг айлын лигч болох гээд байгаа байхгүй тий. Айлын сайн эзэгтэй сонгох юм уу? Айлын сайн эзэгтэйг сонгох юм уу ер нь бол мэдхгүй одоо тийм мэдхгүй л шүү. Яг зөв ер нь санаа нь бол тийм байгаа даахгүй. Айлын сайн эзэгтэй тэгэл гэртэл л байжсэн дээр юм шүү. Харин яг тэгэж би ойлгохдохоор байгаа даа л да нөгөө бүсгүүчүүд маань. Тий яг хоо тэгэл. Тэгэхээр одоо энэ эмэгтэй нэр дэвшигчдэд анхаармаар юм байна. Тэгэл сонгуулийн үеэр чинь баг тэгэл би таны гэр бүлийн нэгэн гишүүн. Тийм амартай мараатай хүмүүс байдаг. Тэгэл баг гэрчээ очиж бууз чи хийлсэн гэл ингээл тий. Тэгэл мэдхгүй ер нь тэгээ хүн ер нь зөв газраа чаддаг юмаа хийж ижил хамгийн сайхан. Тийм үстэй. Чадахгүй юмаа буруу газар байгаа юм яа юм. Их л муухай харагддаг. Тэгэхээр хүн ер нь гоё хүнжлийнхээ хэрээр хөлөөж ивэл их хайтахан санагддаг ш. Тийм учраас би бол зүгээр сайхан эр хүний ууж ухаан тийм ээ ухаалаг занд нь итгэж найдаа л байждаг би бол. Тэгээ чи эрэгтэй хүнд санал өгд юм байна тийм үү? Тий. Тэгэхгүй би яг үндэ санал өгч үзэх шүү. Худлаа өгсөн. Хадлаа би чамаас хинд өгсөн гэж юус асахгүй. За уус дээр авах. Одоо тий энэ уус дээр бол өстө дуусахгүй. Тэгшэрх гэж одоо уул нь бол яг тэгшэрх гэдэг маань тий зүгээр л бүгдээрээ сонгуулаа ижлэхэн өгдөг цалингаа адилхан ажил хийсэн бол адилхан цалин авдаг ч юм уу те ингээд зүгээр л тэр нэг оролцооныхоо хувьд ингээд тэгшхэн байлгах юм байгаа байхгүй тийм ажлын талбар дээр өөр одоо жишээ те хүүхэд төрүүллээгээд энэ эмэгтэй сул тал болох ёсгүй ч юм уу те нэг юм төрмөл ингээд юм тэр хүнд ингээд сул тал болох ёсгүй л гэдэг талаас ярьж байгаас биш ерөнхийдөө эрэгтэй эмэгтэй үеэрээ аль нь илүү вэ гэж бол уралдуулж байгаа юм асуух биш шүү дээ. Бас энэ дэр бол нэг амар би одоо ингээд ярьж байсан юм буцаад боцсон шүү дээ. Монголд амар хэцүү юм шиг гээд бас хүмүүс сонсож байгаа юм шиг санагдав. Гэтэ яг үнэхээр миний зөв хувийн туршлагаар гэх юм уу те манайх бол бас ингээд одоо гэдэг юм бусад Азуудын хоорондоос зарим нэг асуудал дээр бас амар тийм дутмаг байгаа ч юм байгаа. Бас илүү юмч байгаа даа. Яг нэг олон улсын байгууллагын гаргаж статистикаар бол эмэгтэйчүүдийн улс төрт оролцооны хуваараа болохоор монголч нь айгүй нөгөө нэг тийм доор явж байгаа орн. Тийм. Гэхдээ бас нөгөө нэг одоо тийм зүүн Азийн орнууд биднээс нэг талбайгаа хараад үзэх юм бол тийм нөгөө тийм гүнзгий соёлтой орнууд байна. Тийм янз янзын одоо юуны мусульманы шашинтай орнууд байна. Тэгээд тийм юутай хайцуулахаас бас их юм. Юмуд яагаад одоо хайцуулт гарч байгаа. Бид нар юу гэдэг шинэ ингээд нөгөө юу гэдэг жендер ширх мэрх гэдгийг бүр амар олон жилийн өмнө яриа тий. Тэрнийхээ төлөө ингээд лаг явцсан. Одоо энэ эмэгтэй ерхий сайтай орнууд мангар болчихлоо шүү дээ. Тийм орнуудад хайцуулт бол манайх бол хажууд нь инээд байхгүй. Тэгтэл зарим нэг орнуудаа хайцуулт бол манай бас эмэгтэйчүүд чинь бол бас амар мундаг зөвхнөөдөл явж штэ ер нь бол. Тийм штэ. Гэрээсээ гарах юм. Сүргийн маллаач хамгийн хойно л явж үзүү. Сүргийн маллаа явдаг. Юу сандаг байхгүй нэг 90 онд ингээл нэг ачлаараа л бүгд санаж байгаа байх та тий. Тэр нэг ингээл би л амар жоохон хөвгсөн болох юм санагддаг л. Битээр ч гэсэн. Тийм. Ганцхан 8 гээл нэг би ганцхан 8-нд 90 он төрчлөө төрөө өдөр. Төрөг юм уу? За гэхдээ тий ганцхан 8-ыг бол мэдчихэж штэ тий. Ганцхан 8-нд бол би нэг одоо ингээл нэг хүн амтын ингээл ярьж мэрэн гот тэгэл ганцхан 8-нд явсан мөс бол дандаа л анинер л идэх байхгүй. Тийм штэ. Яг хөө баяцсах нар бол байгаа л та гэхдээ дийлэх хөдөлмөр ихлэх нэг хөөрхөн анинер тий. Одоо ч наран туул дээр ч анинер л шүү дээ тий. Том гахаа өөр. Манай Монгол эмэгтэйчүүд ер нь юм дайчин тий. Яа. Энэ гэхдээ нэг юм бас яг шалтгаалсан байгаа байхгүй юу?
Энэ болохоор яг нийгэм шилжилтийн үеэр ирчүүд нь бүгдээрээ хямраад архинд ороод эмэгтэйчүүд нь угаасаа нуруунд дээрээ өөрхөөсөө аргагүй болоод хүүхдүүдээ тийм шүү. Тэгээд тэр ген манус дээр яг тэрнгээрээ хүүхдүүдээ хөгжүүлээ бөө одоо улаацтай халуузтай хүүхнүүд болсон. Тэгэхдээ яг нь ер нь бол бас ингээл гэр бүлч байна, ажилч байна. Ер нь бол хүнд найдаж тий. За яг вэ манай нөхөр намайг тийжээч юм чи тий. За яг вэ захирал намайг загиндгүй ч юм уу тий. Ер нь бол тэгж бас болохгүй юм билээ л дээ. Ер нь харин тий чи ингээд нөхрийнхөө савцыг эндүүдээд хоолыг хийгээд тий будааг шагчаа бэлгэн даваад тэрнгээрээ сайхан ботыг нагшимж хинцээгээ тэгээд нөхрөө амьдрах гэдэг. Гэхдээ ер нь бол би бол зохицуулнаа л гэж найддаг штэ өөрийгөө бол үгүй гайгүй штэ тэрийг нэг ял шиг үзэж яг өөр хүүхд үзэж үзэг болохоор гэж байна. Тийм ээ тийм л дээ. Гэхдээ амиртай өөр Гэхдээ хүүхдийн чинь хүн болгоно л хайрлал өсгөөл гаргаал болжлоо бичгэлж чадна штэ. Гэхдээ заавал нэг хүүхэд гаргалаа гээл эсвэл нөхөртөө олчлоо гээл гэртээ суугаад байх чинь бас тийм зөв юм биш үсттэй. Аль алийг гоё амжилт явж болно үсттэй. Ер нь бол эмэгтэйчүүд тэгж л амьдарч байгаа. Аль алийг зохицуулаад тэрийг тэгээд авч чинь давраад байна уу? Үгүй тэгээд авч ажилд орох гэсэн чи жирэмсний тестээр үзэж мүзээ. Чи энэ ялах хөөхтэй чамайг ажилд авмаа. Тэр нөгөө нэг юу гэдэг зөв ер нь нөгөө нэг хүмүүс танад хэлчихдээ ажлын байран дээр ямар нэг асуудлаар одоо юу гэдэг эмэгтэй хүмүүс ажлын байрны ясаланд ороод гэр бүл төлөлтөй ч асууж байгаа бол энэ бол ямар ч айгу буруу. Буруу шүү дээ. Яаж ч юм буруу. Хууль зөрчиж байгаа байхгүй. Бид нар ч тэрэнд нь хөөрхий дасцгаацсан тий. За би ер нь бол тэд хүртлээ хүүхдтэй болохгүй гэж мэгэл тий амлалт өгч мөгөөл ер нь бол хэцүү. Тэгээ яг хүүхдтэй бол тий байгаа харин шүн орой хэцүү. Гэтэ яг би зогсооч нь харах хүн байгаа гэх. Тий тэрийг судалгааны хүүтэйгээд авцсан. Манай нэг хамаатны дүү хард юм аа гэж үгээл тий. Хөөрхий яг энэ бол нөхөр нь тий. Тийш технэр хүүхдтэй. Тий хөөгч яхаа. Тий. Улс төрийн байдал ч гэсэн ер нь бол олон хүүхдтэй. Тэ эхнэрээсээ салаагүй байдал мэдл чи айгүй юм бүр амар баг хідэн үний санал юм шүү бараг тийм чинь тэ нэг тийм иймэрхүү яг зүйлсээр бас ер нь бол ирчүүд нь гоё дэшээ гарч ирэл манус нь жоохон ягалах шүү дээ. Тэгэхээр яванд эмхлэгчүүд нь гарч ирэх байгаа л гэж бодсон. Гарч ирнэ. Тийм ч нүг одоо юу тэгээ ажилд орж чадахгүй болохоор хувийнхаа бизнесийг хийгээ одоо бөө бизнесээ. Тийм ч бөө наа чи дэлгүүр нээсэн хөхт. Бөө гоо сайхан байхаа. Тэрийг одоо яах вэ? Тэрийг яах юм бол тэр асуудлыг яа шийдэх байгаа. Тэгээ яг би нөгөө нэг тэр яг эхлэгчүүдийн тэр комплексийн асуудал дээр бол нэг тийм биднэрт ямар ч сан одоо юу гэдгийг гэр бүл ингээд хүүхдэд төлөлөөд өсөхдөө Монгол эрэгтэй хүүхдэд ямар ч сан Монгол ч юм уу ер нь тэр эрэгтэй хүүхдийг өсгөхөд нэг тийм хайрсан дотор хийчихэд нь штэ. За эрэгтэй хүн бол нэг ийм байх хэрэгтэй гэдэг. Тэр хайрцгийг л их тийм за алга болгохгүй маа гэдэг чинь хэмжээ жоохон томруулмаар юм шиг байна. Одооноогоо тийм яагаад уйлжлахгүй нэ ер нь. Тийм штэ. Тэгээ танаа эрэгтэйчүүд ингэж ярьдаг байхгүй юу? Танаа эрэгтэй. Тий, танаа ер нь ирчүүд ингэж ярьдаг байхгүй. За ер нь одоо орчин үеийн залуучууд ингэж ярьдаг. За ер нь би одоо бол өөрөө нэг сайхан амьдрах гэр оронтой болчоод нэг өөрөө ингэс нэг унаатай болчоод бас нэг ажил төрлөө зэгцэлж чадл одоо хүнтэй суудаг юм уу да. Тийм гэж ярьдаг болсон. Гэхдээ яг хөө тэрийг яагаад хамтдаа босгож 8% зээлээ хамтдаа төлөө сайхан амьдрж болохгүй юм уу те. Тэгээ тэгвэл яг хөө бас нөгөө ирчүүд өөрөвдөлтэй яг үнэн хэлэхдээ ирчүүд бүх тийм боддог мөрчлөө хизээш суудгүй шүү дээ. Маш нь бол нэг сууж байгаа салж байгаараа бол нэлээд өндөрт явж байгаа орно шүү дээ. Тэгээд хүүхдээ болсныхаа дараа суудаг гэдэг. Уг нь бол эхлээд үерхэд хурмаа ээгээд тий тэгжиж хүүхдээ болох байсан чинь манайхан ч ерөөсөн юу сайхан хүүхдээ бол. Тэгэл би мэдгүй миний мэдэх их асуудал одоо гэдэг ингээл хамтаа ингээл амьдлаа босгоол ингээл зүтгэл явж байгаа хүмүүс. Тэг яг хэвтээ үний одоо гэдэг миний хүрээлэлтэй миний хүрээлэлтэй би нүг бүхэл одоо Монголсыг төлөөлөхгүй гэхдээ л энэ одоо сайнтай ч амьдрал байна, муухайтай ч амьдрал байна. Гэхдээ тэрний нөгөө нэг ерөнхий нөгөө нэг юмыг нь хараад үзэх юм бол мэдээж нэг гэр бүлийн хүмүүс мөнгөлөхөд суйцдаг орчих байх. А тэнд л миний хүсэж байгаа юм болохоор нэг эмэгтэй хүн тийм байх хэвээр мэдээж бид нөгөө хүүснээс болохгүй шүү дээ тий. Эрэгтэй хүн ийм байх хэвээр гэдэг тэр нэг юм ерөнхий тэр хандлагаал ингээд би ингээд жоохон өөрчлөлт зөөлчмөр байгаа байхгүй ядаж зөөлчмөр. Одоо нэг ингээд миний бодож байгаа Монгол эрэгтэй хүнээс одоо ингээд нийгмийн ч юм уу надаас нэхэд байгаа юм уу тий. Тэр юм болохоор нэг 13 зуунд нэг байлдаж явсан ирэх хүнийг нэхэд байгаа байхгүй тий. Тэр нэг одоо нэг тийм би нэг хүч чадалтай байгаад ах ч нэг шаардлага байхгүй тий. Тэгэл нэг юм. Хүч чадалтай бол бүр суул тал цагдаагаас салахгүй юм болно тий. Суусан газаас шороо хатгачдаг матгачдаг гээл тэгсээ тэр нь одоо хулгайч их гэдэг юм уу. Боцтой нэг юм ингээд микийг хулгайлж байгаа. Тэгэхээр би ч баслаа. Нэг л бид нар ингээд орчин үед амьдарч байгаа 21 дэх зуунд амьдарч байгаа. Тэгэд арсал бас ингээд бид боломж олголоо шүү дээ. Ингээд яаж л ингээд бид нар тийм шүү дээ. 90 миг яриад ээж шүү дээ. Тийм. Хэвээ хүмүүстээ гоё болгүй. Хаях эрхийг авчаал ээж шүү дээ. Тэгээ тэрийг ингээд бодож байгаа бол ингээд ирээдүгөө хараад
одоо тэний концепцэл хоорондоо ярилцах хэрэгтэй юм санагдаад байгаа. Тэгэхгүй бол энэ чинь ингээл одоо юу гэдгийг Манчестер тийм олон найз байгаа байхгүй ингээл ганц би хүүхэдтэй. Тэгэл яг уулзч учдаг залуучуудтай. Тэгээд нэг амар суугаад авсан байхгүй. Тэг яасан гэсэн чинь хамт орсон гот орой жоохон ажил ингээл тарч мараал аваад ирсэн чинь хаажид дэргээд асууж ингээл дэмүүднээс болохгүй мэн болийг л. Тэгээд чинь болохоор яг үнэхээр нөгөө талд нь болохоор ингээд бас ингээд жоохон уламжлал сэтгэлгээтэй гэх юм. Уламжлалт хэлж айгүй муухай зүгээр нэг хуучинсан маягийн сэтгэлгээтэй. Би ч нэг хуучинсаараа гарч ирж тий. Байгаал тэнгууд бас ингээд таардгүй ч юм уу тий. Чаг тоглолтоо хийгээл амар ядрал хитэн цаг дуулж байгаа ирэхэд чинь жоолго маяг юу тэнийг маш тоглолтоог мэдээч миний ирээдүйн нөхөр мэдээ харж байгаа. Өдөр болго тоглолттой байлгаа чи өдөр болго хоолж гэж за тийм хогчш тийм ойлгохгүй байл тэгээд. Гүй нэ тэгээд чи энэ ингээ явж байгаа байхгүй юу? Ядаа би тэгж явахаас өмнө хоол моолын унд хийчээ яа. Хийчээ явахгүй болгочээ яа. Наадаа халаага ичээрээ. Тэгээ хэвтчих мэдээ. Би одоо удахгүй шлаа. Тэгээд нэг таксинд ижсэн байхгүй юу? Тэгээд хоёр их суудсан. Наснуудаа хэдэн наснаас ч хүмүүс 50 60 юмсан. Хоёулаа ингээл амьдрал ярьж байна. Нэг нь ингээд юунд зах дээр лангуй ажилладаг юм шиг байна. Тэгэл бараа айгу муу зарагдчихээн мөнгө их таарав бай бла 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 гэл тээ. Арт нэг хуцаахал тээ. Тэсэн чинь нэгнийх нь нөхөр залгаалсан чинь хүүе дахиад утсан юм уу? Гүшиж өвчрөө гоос тээ. Тэсэн чинь цаас миний нэвчивч энэ болгочод нэг шарт айлах маад орё заа юу. Гохин ирсэн юм уу? Хоол унд хийж өгөөг юм. За одоо очтоочлоо би хоол хийж өгөө заа юу. Тэгээ би тэр яг л тэр хахад амар тахсан байхгүй. Тэгээ нэрийгэстэй бүр даан байгаас тэг бүр. Тэгээ нөгөөдөлтөө болохоор ихчсэн. Миний өвчн амьдрал. Тэгээ гол шүү дээ. Хажууд суучихсан ихчин бүр майтрыг ойлгож. За одоо ганцхан дуучаа очлоо мэдээ. Байлгач дээр. Бошоо хааганы мөнгө аваад чи яг замаараа хитэн пив яа муу яар. За зөөрөөр өргөдөө очив. Яа. Зөөрийг ихнэр бас даам гарцуг. Үгүй ихнэр шоудаа митээс ирж ав гэдэг энэ. Яа ямар тийш тооцоо хийгнэ хаагаад байгаа мөнгө ингээс. Яа. Амар юм би арайгүй байл. Тэнийг ойнгоо бас их ийм сэдвтэй холбоотой ойнгоо нэг залуу нэг ингээд нэг юм өөрийнхөө ингээд айгу хүндэлж явдаг ах хчээрийн амьдралыг ингээ хараад гэрүүл мөрөлтэй ч юм аашиж чагаад настай хүмүүсээс тусламж гооч гинэ. Ингоо чимгээгч хоёроо их л олон жилийн хэрүүлэлгүй сайхан амьдралаа энэ нууцсан юм дэд юм гэсэн чинь ахуу амар томрол. Тэгэл яах вэ? Чимгээгч нь бол тэгэл аргийнхаа тий жижиг асуудлуудаа ингээ шийдээд ах нь болохоор ерөнхий том асуудалтай ингээ барай авчдаг. Гол нь тэгэл хөдөлмөрийн хуулитай асуудалхгүй гэл. Тийм үү. Чимээгч үү гэсэн чинь хүүхдүүдийн сургууль, соёл, хувцас хунаар, хоол, хүнс, цалин гэл юм амьдрал хөөхтэй та юу гэсэн чинь хойслонгосын цөмийн бөмбөгийн асуудал Америк улс ерөнхийлөгчийн сонгуул. Жендер гэдэг ярангуут хүмүүс ихэвчлэн л эмэгтэйчүүдийн ирэх гээл баг ойлгочдөг болсон байна. Гэтэ энийг бас хэдүүлээ айл талаас те эрэгтэй хүн ч гэсэндээ эрэгтэй хүнийг ч гэсэндээ зөрчигж айл нь зөрчигж байгаа айл нь хуулийн өмнө тэгш эрэхтэй ер нь л нийгэм дээр юм тэгш ийм эрх үүрэг бас ингэж байвал зүгээрээ аль нэгэн заавал дутуу нийгмээс төрснөөс дутуу үнэлэгдэх ч юм уу эсвэл амар эрэгтэй хүн чинь хэд өндөр шаардлага тавьчихдаг ч юм уу эмэгтэй хүнд нь болохоор байглаас нь дутуу гэж үздэг ч юм уу яг ингээд аль нь харьцангуй ингээд өөрчлөгдөд байгаа байхгүй юм чинь ганцхан эмэгтэйчүүд л нэг зөрчигдөд байгаа ч юм бол биш те хөөрхөн ирчүүд чинь тэгэл чаавс илгүүл болохоос шилээрээ шилжгаараа дуудаж тэ хараа нэг ингэдэг штэ айраа айгу онцгой одоо ингээл нэг юм нэвтрүүлэгт нэг эрэгтэй хүмүүнтэй цог ороод хөтлөгчийн эрэгтэй байгаа л янгууд эмэгтэйгийн л ер нь муулна ер нь бол яг үннийг хэлэх энэ нэг дайлж гасан юм. Энэ нэг эмэгтэй, энэ нэг хүүхэн, энэ нэг дайлж гарам. Гэлцтэй ёо, эмэгтэй үнийг бол одоо өстө үгийн муухагаар хэлэх өстө үгэнсийн сан бол бурхан минь номын сан бүр нээхэр заяа. Эрэгтэй үнийг бол нэг шалчгансан. За бараг хэлэхгүй дээ. Эрэгтэй үнийг бараг нэр итгэхгүй. Хэлэнгүүд эмэгтэй үнийг л ингээл энэ нэг юмстай нэрээгээл ингээл. Тэгэд яг энэ бол одоо өстө юунд аваад одоо мэд. Одоо жишээ нь юм байгаа байхгүй. Эмэгтэй хүн заяа яг гадаадаар ингээл аялаад л те эсвэл үнтэй машин унаад битүү гоё ингээ хувцамжсан байхад хүмүүс энэ баян үнтэй яваад байгаа юм байна та. Ерөөсөө тийм нөгөө тэр эмэгтэйг тэр мөнгөийг олох явж боломжгүйгээд үзчихэж байгаа байхгүй. Тэгвэл эрэгтэй хүн гоё хувцлаа л те. За эсвэл нэг баян бүсгүйгээс тижээлгээд ч юм уу те ингээд тэтгүүлээд ингээд гоё хувцалсан байгаа.
ярих өстой мундаг залуу. Энэ юу ямар ажил хийдэг юм бол их хөлмөрч залуу баг та. Энэ өстой мундаг гэлтэй. Нөгөө ингээ бас л чинь нөгөө нийгмийг харахтаа эмэгтэй эрэгтэй үнийг бас л нөгөө илүү дутаагаар нь ялгарлан гадуурч байгаа бас л нэг хэлбэр байгаа байхгүй. Тэгсэн чинь ингэсэн штэ. Би нэг Филиппин руу нэг сарын хугацаанд зүгээр нөгөө нэг өөрөө онгоцныхоо зардлыг төлөөлт хэлний сургалтанд гав ганцаарх нь хамгийн нөгөө нэг захын тосгонд би очсон байхгүй ганцхан монгол хүн байгаа. Тэгээ яг нөгөө easy go-гоос намайг явуулсан байхгүй. Тэгсэн чинь хөөхөд намайг нэг Япон Тошида гэдэг нэг юм залуу тосч аваад тэгээ англиар ингээл тэр чинь амар Зимбабwe дуудлагатай хамч угаас ингээл сүултэж body language хэрэглээ баг ингэж мингээл баг тэгэл нэг 70 хэрэг ойрхон гэхээр нэг 70 хэрэг яваад зураг авахулсан. Тэгсэн чинь ингээ нөгөө хөөхөд Тошида зураг авахтаа нөгөө сүүтэн нөгөө гарчд зурган дээр ёо тэгсэн чинь сайхтай болчих гэл. Юу Филиппинд ёо хар хаалууд хэл сурах гойчцсан. Нохоо царилсан байж байгаа. Сайхтай болчих. Сайхан зугаалж байгаа дэрүү мэрүү гээл тэгтэн би за ер нь бол ингээд хурдлагын ганц би эмэгтэй хүн бол ерөөсө хүнээс илүү байж болохгүй юм байна тий. Ерөөсө нөгөө бодит амьдрал ямар байгааг мэдэхгүй байж нөгөө хүн чинь зурган дээр сайхнаа л гаргана шүү дээ мэдээч хин тэгэл тэр Филиппиний хөглөрсөн хогийг гаргаал тий. Тэр амар ядуу мадуу юм байгаа. Болгыг гаргаал. Тий ядуу мадуу Филиппинийг та нар өөрсдөө мэдж байгаа шүү дээ ямар амар хэцүү илээ тий. Би ядаад хамгийн алслагдмал ийм юуруу очсон байхгүй юу. Нөгөө нэг тосгон руу тэгэл тэгэхэд чи ингээд би ямар тэрийг гаргаад байхгүй шүү дээ тий. Тэгэл гоён л гаргана шүү дээ 70 хэрэг мэрэг тэр ингэж мэгсэн шигээ тий. Тэгэл тэнгууд хүмүүс бол ингээд эмхтэй өнөөл өрөөсөө тэгж ерөөсөө сайнаар болон зөвөөр ерөөсөө ойлгохыг хүсдэггүй юм байлээ. Ерөөсөө. Тэгээд энэ бол жоохон миний хувьд л их хэцүү асуудал. Тэгээ одоо энийг би бол зарч чадахгүй угаасаа л энэ нэг юм байдаг л зүйл. Яг гоо энд би бол бууж өгөхгүй. Яг гоо намайг муулна нүд сайн нүд хамаагүй шүү дээ. Энийг бол би бол байдаг л зүйл гэж би яг та нар гэхдээ бас яг өөрсдөө зовлонгийг ойлгохгүй яг үннийг хэлэхэд уучлаарай. Өөрийн чинь нэг хүн те одоо ингээл нэг дэлжсэн те ста нэрэ мэрэ яг үндэ та өөрөө тэгж хэлүүлж үзээгүй байгаа би бол баталж мэднэ энийг. Та тэгээ өөрөө үгүй яг ингээ хүмүүс амар дураараа ярьдаг байхгүй. За юу сүртэй. Тэгээ олонний танилын байж ингэж хэлүүлж мэлүү. Тэгээ олонний танил байдаг. Миний ярих гэдэг юм бол бидний энэ асуудлыг ингэж орхиж болохгүй. Ийм асуудлыг байлахгүй байхын төлөө одоо асуудлыг бид нар хараад байна шүү дээ. За энэ бол асуудал юм байна тий. Тэгэхээр энэ асуудлыг ингэж байлахгүй байхын тулд бид нар ингэж нэг юм хийх ёстой шүү дээ тий. Хийх хэрэгтэй байна. Хийх ёстой шүү дээ. Би бол дасан цогцсон. Зүгээр л дасан цогцсон. Би болохоор энэ дасан цогцох нь бол шудраг босгож хараад байгаа байхгүй. Тэгээ нөгөө талаас яг за бас хадуурч магадгүй шүү. Гэхдээ бас тэгэл ярьдаг ч нөгөө нэг л олон эмэгтэй хүнтэй явхаараа тий эрэгтэй хүмүүс 10 жил тахлаа тий. Энэ амар найр тий. Манайс тий. Охныг нь болохоор яашка башка гэж. Тэгээ нөхөр олох шүү ер нь бол өө наацх чи манай нөгөө. Тэгэл дуусаа нөхөр болтохгүй. Аимшигтай нэг юм хаяа санагдах үе байдгүй надад бол бас ингээл хаяа айгу хэцүү санагдах үе байдаг. Нөгөөдөөс бас нөгөө нэг одоо юу гэдгийг яг бидний ингээд өнөөдөр ингээд одоо яг одоо байгаа студиэс магадгүй тий 2 метрийн цаан ч юм уу 20 метрийн цаан ч юм уу 2 км-ийн цаан бас нэг ингээд юм асуудал байгаад байгаа шүү дээ. Үнэхээр ингээд бодит байдлаар нөгөө нэг гэр бүлийн хүчирхийлэлт одоо ингээд өөрийнхөө биеийг хамгаалцдаггүй байдлаас ингээд хүчирхийлэлт өртөж байгаа тий. Яг нөгөө нэг эмгтэй одоо юу гэдэг юм эмгтэй хүн болохоор бас нэг юм сэтгэл зүйн ч юм уу нэг яг тийм хүүсээсээ хамаарсныг тийм дандаа туршиж байгаа хүмүүс ингээд бид нүнд амьдарч байгаа байхгүй ямар нэг юм. Тэгэхээр зөвхөн ерөөдөө бас миний хүсэж байгаа санаалтаа. Гэхдээ би нэг энэ яг бас ингээд мэрэгжлийн чиглэлийн хүн биш болохоор буруу зөв ярьж магадгүй. Гэхдээ миний ойлгож байгаа юм бол бид л адилхан хүмүүс те. Яг л адилхан хүмүүс. Одоо юу гэх юм Монгол орнд төрсэн адилхан залуу хүмүүс. Тэгээд бидний ингээд нийгмийн оролцоо, дуу хоолой те. Бидний өөрсдийн хүч чадлаараа олж хөдөлмөрлж байгаа одоо тийм карьер замнал олж байгаа мөнгө юу гэдгийг бүх юмыг яг хүн ингээд би ихтгэж байх хэрэгтэй л ойлголт юм байна. Ихтэй шүдний чинь айгүй олон зорилгот байдаг шүү дээ. Одоо баян ядуу модоо юм тий. Энэ бол эндээс бол хайцангуй өөр асуудал юм шиг байна. Гол нь би ихтэй хүн бол төрснөөрөө би өөрийнхөө өрсөлдөж эмэгтэй өрсөлдөж илүү байна гэдэг нь надад буруу санагдаад байхгүй. Магадгүй зарим нэг юм дээр би эмэгтэй хүн бол төрсөн учраас би энэ зүйл дээр одоо юу гэдэг ихтэй хүнээс мэдээж нөгөө нэг одоо юу гэдгийг яг байгальтай холбоотой юмнуудыг бол бидний ингэ үүсэж чадахгүй шүү дээ. Гэхдээ л одоо юу гэдгийг шин зуунд, шин орчинд бас хандлага нь өөрөө илэрч хараад байхгүй. Тийм шүү дээ. Яг үнэ. Одоо яг л энэ байгаа байхгүй юу? Ямар нэг байдлаар өөрийнхөө төрсөн хүүснээс шалтгаалж те би одоо сул дараа болж төрсөн одоо эмэгтэй хүн чинь эрэгтэй хүнээс угаасаа сул дараа тэрнийхээ төлөө гээд би тэр хүнд ингээд одоо зодуулж нүдүүлээд ч юм уу те хүчирхийлүүлээд тэгэнгүүт чинь зарим нэг бас нэг хандлага ууж шүү дээ. За яах вэ гэхэд
Твчээл тий. Тэгж мэгэл нэг сайн өөхшүүлээ тий. сайн ямаа хоёроос хардаа нэг үл юу үлээ. Тийм үг үү. Гэтэ Монгол тийм амар өмнөд байдаг тийм нэг юм хүүст Тэр яг нөгөө юу л ах л та. Хадаа нэг тоосыг өвчгөө зүгээр гэж юм уу тийм. Тэгээ ахавтаа ир хүнийг чи нэг ийм жоохон амт чи юуг нь гөвөөд юу үлдэх юм бэ те ёо. Тэгээд ерөнхийдөө за яг би бол гэхдээ өнөөдрийн сэдвийг бол бүр илүү гэр бүлийн хүчирхийлч юм уу. Тийм эмзэг сэдвэр бол аваач хүсэхгүй байна. Зүгээр ямар нэг байдлаар эмэгтэй хүн болж төрснөөрөө дутуу үнэлэгдэх ёсгүй. Эрэгтэй хүн болж төрснөөрөө тэ дааж давшгүй олон стандартад нийцэж амьдрах ёсгүй. Аль алин дээр нь л эрэгтэй эмэгтэй хүмүүсийн эрх тодорхой хэмжээгээр зөрчигдөөд тэгшэрх нь ингээд шудраг бус зүйлүүд анзаарэгдэж байгаа болохоор энийг бас бид нэр гэтээ өөрчлөх хэрэгтэй. Одоо чинь далаа л гэж хэлтгүй. Тэгээд сүулдээ сурчдээ штэ бас ингээл хэцүүлээд тэгэл одоо сүржсэлж ганцаараа сүрсэлж чадахгүй усаа урчин гэж хэлж штэ. Тэнгүүд бөөндө тэгвэл сөрөөс илээд урсгалыг өөрчлөлт л да. Яагаад энийг өөрчилж болохгүй гэж тийм. Феминизм гэдэг үг оруулж ирчээд асуудалд хандах асуудал биш. Хүүсийн тэгшэрхийн асуудал гэж нийт утгаараа хандаад энэ дан ганц ингээд эмэгтэй хүмүүсийн тухай яриад явах биш те. Ирчүүд нь ч гэсэн энэ асуудалтаа орооцолтоод одоо орж ирээд те. Ингээд хамтдаа ингээд уушаа явах те. Би биний төлөө байх асуудал ш одоо Ari хайлцсан гэдэг айлтгай. Би биенийхээ ингээд эргэжтэйгч буюу тав тухтай амьдрах орчныг бүрдүүлэх нь л одоо чухал юм аа гэж би бодоод байгаа байхгүй. Одоо эмэгтэйчүүд бол одоо тэр феминизм бол тэ эмэгтэйчүүд эр хүн гүйч амьдрын эмэгтэйчүүд шилдэг эмэгтэй хүн бүхнийг чадна тэгээд ингээд дайрж бол болохгүй. Ерөөсөө л эрэгтэй эмэгтэй хоёр хүн бол бие биенээсээ аль нь ч илүү биш те. Зүгээр л тийм ингээд юм арга бэлэг гэдэг утгаараа энэ хоёр хүнийг ингээд юм ялгаатай байдлаас нь болоод ингээд өөрөөр шүүхгүйгээр зүгээр л гой хүлэн зөвшөөрөөд нийгмийг ихтэй хэдүүлээ хамтдаа ингээд яг юу сэвэрлээ юу сэвэрлэх гэдэг байгаа сериусны мэрэгот л инээ тэрээ сэвэрлцгээ. Ямар ч гэсэн яг хөө хүн болгоны бодол өөр шүү. Тийм эсвэл хүн болгоны бодлыг адилхан хэвшмэл байх албагүй гурлаа ингээд гоё шал өөр юутай байсан бас байр суурьтай байсан илүү гоё байлаа тий. Энд чи хүн болгон юу гэж адилхан байх вэ тий. Тэгэхээр яг хөө хин энийх нь үзэл бодлыг гоё бас хүндэтгээд үзээрэй гэж бас захиж хэлээ да. Тий. Гоё нэвтрүүлэг байна. Орсондоо маш их баяртай байна. Би угаасаа үзэх дуртай тий. Тэгсэн чи тэгээд уг нь айгүй контролдод айгүй зөв хариултандаа гэж бодсон юу бүзүүтэй хийраа гэж юу болоо. Тэгээд ийм мондөг хүнтэй бас оролцсондоо маш их баяртай. Мондөг биш зүгээр нэг мондөг шүү. Мондөг юм шиг байна. Яг ингээд нөгөө судалгаатай ярьсан. Яг судалгаатай бүр илүү одоо ийм мэрэгжлийн талаас нь ярьлаа тий. Битээр л жоохон хар бурныг тийм амьдрал нэг бяцхан жаахан юмнууд л ярьлаа. Тэгээд өөр чинь бас их баярлаа. Маш олон мэдээлэлтэй болж авлаа. Эр хүний бас байр суурийг ойлгож авлаа тий. Гэтэ нөгөө зүрхэндээ уйлдаг гэдэг шиг түрүү ерөнхийдөө зүрхэндээ бас гэтээ нэг юу яачмаар л агаастай нөгөө юм эмхтэй хүнийг нөгөө ийм арай зөөлөн тэгээд өөрийнхөө арай илүү юм хүчтэй эрх мэдэлтэй байдлыг бас мэдэх хүсдэг үстэй. Яг түрүүний нэг ярих цагаад дуусгаагүй хариултууд. Одоо тэгээд зөндөөл олон ажил ингээл хийж үзчихсэн тийм. Миний хамгийн хацагч ангирмагч байхгүй жишээ. За. Тэгэл өдөгч та ажиллаж үзчихлээ. Тэгэл хуучин компани битгүүд наад их тэр нэг угаасаа анхаас тийм ялгаа байгааг учраас тэлдэг. Гэхдээ одоо тийч нэг хэлдэг шүү дээ. Миний хүү хүний тод битгий ороо гэх тийм. Хүний тод би юу н орчод яагаад буруудахгүй байгаа. Тийм шүү дээ. Юу нь бол заавалчгүй ягаал хүнтэй ингээд тэмцээл тэл хүний дээр гарах гал тийм. Бусдаас дутхгүй юм шүү гэж тэгээд яа хэвээ энэ хүүхэн гээл тэтгэнгүүтэй. Гээл тийм шүү дээ. Тэгэл эн чин мэдгүй албан байрны тодорхойлтыг хүн гээл өөрөө хүлэмжшүүлж байгаа бол хүлэмжшүүлж байгаа асуудал. Тэрнээс тэр нь болохоор эмэгтэй хүн болохоор надаас доор тий. Би эрэгтэй хүн болохоор алмашилт. Би үл тэгж алмашилт гэр бүл дээр дүүл. Үгүй тэгэл юм. Одоо тэгээд толгой дээрээс гаргаад суулгах. Эхнэрээ давраагаа толгой дээр гаргаад базуулсан гэж яриад байдаг шүү. Гэтэ яг үнэхээр базуулж байгаад л асуудал байгаа шүү дээ ер нь бол. Үгүй нэрэн гэсэн. Яг үнэхээр зарим үед базуулаад явж чаддаг гоё л хэдэж шүү дээ. Тийм шүү дээ. Яг үнэ шүү дээ. Тийм шүү дээ гинэ. Ингээл бүх шийдвэрийг ингээд одоо юу гэдэг ингээд эртний хүн дэр ингээд хайчж байгаа шүү дээ ер нь бол манай дээр ингээд базуулаад явж явах гоё байдаг гинэ. Үгүй бүх шийдвэрийг ингээд хайчж байгаа шүү дээ одоо юу гэдэг мэдхгүй. Нэг шийдвэр гаргалтын юм уу биш одоо юу гэдэг цаа өнгийн обоо юу шар өнгийн обоо ч юм уу тий. За чи ингээд надад өөр юм гэдэг. Надад зарим үед хүн ингээд хажуудлаас орж ирээд баг өөдөө болчих юм шүү гэдэг ч. Окей fine тий. Зүгээр шүү дээ хайж маргаалтаа тий. За дараа сард тийм юмны мөнгө шүү гэдэг ингээ юуг хайчлаа шүү дээ. Одоо үүрэг ч юм уу те тэр бас нэг юм ингээд шууд ачааг шууд нуруунд дээр ч өөрөлт энэ шудраг юм уу ер нь. Эрэгтэй хүн юм чинь чи ачаатай юм бол олж иргээл тэгвэл яг.
Гэхдээ тэр нэг гэр бүлийнхаа санхүүгдэл зөв төлөх асуудал шүү дээ. Энэ бол тэрс яг санхүү зөв төлөвлөсөн байх юм бол дараа сард гівэн юм гачрахгүй шүү дээ. Тийм шүү. Тийм ч нугасаа олж байгаа мөнгө чинь ингээл тогтмол хөрөхийн цалин орж ирж байгаа юм чинь тэрийг л хэрхэн зарцуулах уу гэдэг нь ухаан байна нөхөөс биш. Одоо юу гэдэг ихтэй гоё юм болох гол тэгэнгүүтээ ламбарт гүнгүүтээ юм авч өгөөл тээ. Тэр бол жоохон өөр төвчний асуудал байгаа байхгүй. Болгон авч өгөөл. Яг хөө базалтын их олон янзын хэлбэр хийж магадгүй л дээ. Зүгээр яг миний бодлоор бол зарим үед амар амар байт юм аа. Зарим нь төгсөлт шүү дээ. Гэхдээ тийш буруу базаж өстөө болохгүй тээ. Ануутаас бол хаяа бас хүн амтны гармааргүй шүү дээ. Тэд бас мөрөхөд мань ингээ очихгүй нэхэр амар хүчгүй өгөхгүй. Тэгээ зарим үед бол яг манай манай уурлаад байна чихэр амар байдаг. Гэхдээ яг бас тэгэл хүнийх нь нэргэлж байгаа хаалт. Гэхдээ яг байн гуугаад явах хэвчээ шүү дээ. Ер нь дээ. Өөрөө дургуудаа эхнэрийнхээ нэрэлсэн чи эдний ихтэй шулган. Тийм тохиол бас байна хаяа л тий. За ямар ч байсан гэхдээ айгүй юм орчин үеийн нэг юм юу юм байна. Тийм айгүй юм чөлөөт. Тийм ээ. Яврах ба. Олон үргэлжтэй үзэлтэй. Юу залуу байсан байна. Би тэрээ шалган сая баахаа гэдэг юм балай масуусан шүү. Би одоо шалгадаг юм чи. За манай нэвтрүүлгийг энэ хүрээд өндөрлж байна. Өнөөдрийн сэдв айгүй гоё ингээд бужигнаад гал гараад ингээд дуусах шиг санагдлаа айгүй гоё байлаа. Тэгээд хамгийн гол нь хоёр зочин маань айгүй гоё эсрэг байгаад үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлсэн. Маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд бас та бүхэн өнөөдрийн сэдвтэй холбогдуулаа өөртөөхөө санал хүсэлтийг доорх комментээр бас илгээж болно шүү. Дараагийн дугаараар бас ямар сэдв яриулмаар байгаа тэр ямар зочид бас урьмаар байгаа тухайгаа бас комментээр илгээж олно. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай. Баярлалаа.